Сайн байцгаана эрх мөндөд үзэгчдээ амралтын өдрийн мэндийг үзэгч та бүхэнд хүргэж байна. Дандартай хамт нэвтрүүлгийн энэ 7 өдрийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За энэ удаад дандартай хамт энэ өдрийг хэн өнгөрөх вэ гэхээр залуу дуучин Ууган Баяр Дүвшин сайхнаар байх болно. За тэгэхээр би залуу дуучдынхаа гэрийн гадна хурж ирсэн байна. Ингээд хамтдаа орж өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үцэсгээе. Хайр тиминий гээд хайндаа бүхнийн дэдэл дээг хамгаас сайхан гэнгээд хам хорвоод гай түрэн зүүн эсэнд тодцаа ингээ хамтдаа бүгд орцгоо. За сайн байна уу? Өглөөний мэнд хүргэе. Өө сайн явж байна. За тэгэхээр хамтдаа хамт төвлөрийн хамт олон өнөөдөр за та хоёртай хамт нэг өдөр өнгөрөөгээд хүрээд ирлээ. Орч болох уу? За ингээ хамт орч. За халаач. За тэгэхээр өглөө хэрхэн ухтаж байна өнөөдрийн өглөөг? За өнөөдөр өглөө мөний сайхан өглөө болж байна. Бид босоод өнгөд өглөөний цайгаа уучаа. За одоо ингээ ажилдаа гарах гал бэлтгэл байж байна да. Ер нь өглөөд Ууган Баяр Дүвшин сайхан хоёр маань хитэн цагт босдог. За өглөө ер нь охин маань бас 8 9 цаг ер нь тэгээд амралтын өдрөөр өөр охиноо л харна да. Гэр яс ондохно амрахно гэхэл. Зайл нэг халтхан суугаад ирч. Яг өглөөнийхөө цаг уужахад нь бид нар орж ирсэн байж тээ. Өглөөний цай ширээн дээр бол байж байна. За тэгээд одоо өнөөдөр энэ ямар ямар ажилтай вэ? Хэдүүлээс өнөөдөр бас хамтдаа нэг хэсэг цагийг өнгөрөөж бас нэг гадуур хийж байгаа ажлуудыг чинь өнөөдөр нь юу хийж бүтээхийн тэр болгом чинь бас дандартай хамт төрлөг дандар би дагаа явж болох бол. За болгүй яах вэ? Тэгээд за өнөөдрийн битүүрийн ажил гэвэл эхлээд охноо алданд нүгэн. За тэгээд нэг салон орж манаа нэг хальт салон орчоо тэгээд цаашаа хөвж аранзаахтайгаа нэг болцох ажилтай. Тэгээл үн ажил эхлэндээ ер нь өдөрт ажлын ачаалал хэрэгэд нь ер нь уран бүтээлч хүн чинь бол нилээдгүй завгүй байдаг шүү дээ тий. Тэгэлгүй хаа одоо бид яраас энэ жил уран бүтээлэр мөлийн тууштай ажиллаж байгаа болохоор ер нь гадуур үйл ажил төрлөө хөөцөлдөг олон хүнтэй уулзах та тэгэл хоолны зөвлөгчлэг гээл ер нь бас багасах ажлуудтай энэ жил нэлээ сайхан байна. Бүгд нь бас ирдсэн байгаа юм байна шүү дээ тийм дуграад байна. Сэрчээд одоо манай ажил тэнэгээр л 46 шиг байна. За тэгвэл төвсөн сайхан дээр бас очиж мэдчлээд ирье. Тэнд байх юм шиг үү, тэ? За сайн байна уу? Өглөөний мэндийг хүргэе. За энэ дэлхийн цаалыг хингэлгүй. Аавнах ана үжин. За өглөө хэрхэн ухтаж байна? Өглөө нэг л нэг иймэрхүүл ухтан да. Хэтлэн босоод хүүхдтэй сайхан хувцлаад цэцэрлэгтэй явах гал яаж юм бидэд. Одоо л өнөөдрийнхөө ажилдаа гарах гээд бас ханийхаа цамцыг эндүүдэд байж тээ. Харин ч тэгэл цамц эндэлэл ингээд ч одоо юм болгоно ил амжуулна шүү дээ. Эмэгтэй хүний ажил бол их шүү дээ. Ялангуяа айлын эцэгтэй дээр нь уран бүтээлч хүн өнөөдрийн хувьд хитэн цагт босоод өглөөнийхөө ажилд бэлтгээд байж байна. Өнөөдрийн хувьд чинь бидэд бас их туссан. Манай охин чинь бас 9 хүртэл унтдаг. Тэгэл өсвөрл унтуулж агаал босоол охноо оллол. Тэгэл ер нь цайд цуугаа ер нь ууж амжих үгүйтэй л гардаг дөө. За тэгвэл хамгийн түрүүний ажил бол бяцхан гүнжээ бас цэцэрлэгт нь хөргөж өгөх юм байна шүү дээ. Цэцэрлэгт нь хөргөж өгнө. Тэгээ студид орж хоёрын бас шин дуу гарсан байгаа. Цоошин киноныхаа дуугаас үлгэдэж аавна их сэтгэл өндөр байна. Тийм учраас өнөөдөр их чухал өдөр иржээ таид. За тийм байна. Тэгвэл өнөөдөр бас залуу дуучдын шинэхэн уран бүтээлийг манай үзэгчд маань хамтдаа үлгэдэн авах нь байна. Тийм болохоор үзэгч та бүхэн маань нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. Чаргаад гимаа
чи тэрлэг хүндэлдээр хайрын урчлан тогтдгийм аа хайнаас гисэн сэтгэлээ хайрт минь намайг хайрт минь чаргаад гийм За тэгээд өнөөдрийг бол дуучин ууган баяр төвшин сайхантай өнгөрүүлж байгаа. Өглөө гараад бид хэд чи хувцаа өмсөөл энэ хоёр маань хүүхдээ хувцлаал гараал дөнгөц сая цэцэрлэгт нь хүргэж байгаа. Одоо болохоор сааса хэмээх салаандас ороод ирсэн байна те. Тэгээд ер нь бас ажил эхлүүлэх гээд ингээд гарч байхад өглөө өнөөдрийн хувьд одоо жишээ нь ямар хэвэл чи. За өнөөдөр үед гэх юм бол хоёр студид орох ажилтай. За тэгээд тэрнээсээ өмнөс гоо сайхан өсөлтсөндөө анхаарна. За тиймдээ ч одоо манай гэрт ойрхон үйлчлэгээ сайтай байгуулсаг одоо манай Sasa Beauty салон мэдэг. За тэгээд би энэ салонд ирэх маш их дуртай. Яагаад тэгэхээр одоо үйлчлүүлэгчтэй ингээд үүднээс орж ирэхэд айгүй гоё тийм ийлдэг харилцаатай тий. Ер нь үйлчлэгээний байгууллагууд их харилцаа их чухал байдаг л да. Тийм учраас айгүй гоё ингээд тогтоо орчинд үйлчлүүлэх нь миний хувьд айгүй амар санагддаг. За тэгээд нэвтрүүлэг маань бол ажил амралтын өдөр гарч байгаа. Харин хэдүүлээ бол ажлын өдөр ерөөхдөө нэг өдрийг өнгөрүүлж штэ тийм ээ. А ер нь бас та хоёр хамаас амралтын өдрөө хэрхэн өнгөрүүлдэг талаар бас нэг сонсч. За амралтын өдрөө бид хоёуд ихэвчлэн ер нь салхинд л гардаг л да. За тэгээд найз нөхдөдөө сайхан спортоор хичээлэх туртай. Мэдээж бас эмээ өвөө дээрээ зочилж бас айл эсэх бас дуртай. Айл бас гэртээ ойрох дуртай. Ер нь их тийм зочломтой л болс та бид нар. Одоо уран бүтээл хийгээл ер нь их завгүй болсон чинь жоохон амралтын өдөр гэсэн нэг амралтын өдөр ер нь багассан бах тий. Тийм ер нь амралтын өдөр нэлийн багассан шүү. Ер нь өөрсдөө л амралтын өдөр гарахгүй бол амралтын өдөр тэр болтолгоо ерөөс олддгүй. Надад манай хүний хувьд дуулахаасаа гадна гэх юм бол их шатар тоглодог. Манай шатрын мастер цалтай. За миний хувьд гэх юм бол бас бүжгэнд айгүй сонирхолтой тий. Чөлөө цагаараас их ер нь юм хийнэ. За үсэн янзлал дуустал нь бас уугаа авттай ер нь жоох ярилцчий. Сасач мас их гоё юм а тий хүлээлгийн өрөөтэй тэгэл зурагт үзэл фейс ухаал ингээд сууж идэм биш тий ерөөхдөө тий ерөөхдөө ер нь хүний одоо ирээд үншилсэд ер нь тавтай байшин их үрдүүлсэн их сайхан газар одоо гурлаач эндээс гараад яг хайшаа эхлэе очихгүй за одоо эндээс гараад аранзаах дээр студи дээр явах нэг дуугаа сонсон доо За хоёла бас тэмцээ төрсэн сайхан маань үсэн анзлуулж авах хооронд хамгийн анх уран бүтээлэг нэг ярьчихв үү. Ер нь хамгийн анх уран бүтээл нь за ямар дуугаар эхлээ тэмцээ яг тэр дуугаа бас студид уран бүтээлчдээс аваад тийм ээ за дуугаа ингээд сураад тэмцээ студид ороо бичүүлэх тэр акшн бас ямар За тэглэгээ охин мэдээж сайхан асуулт байна. Тэгээд хамгийн анхны уран бүтээл маань одоо манай ихч оюун билэгч маань үг. За тэгээд хурд амлын гээд арчин Монгол улсын гавьяад чичэн цал сайхан өрцөн бүтэн байрхаа манай аялгау хатгсан шагаа юм их. Нэг сайхан одоо манай удам төмний сайхан дуу болсон. Энэ сайхан дуу бид нэр дуулсан. Алтан наран ойрхон санагдах тэрхэн нутаг Ухаан тави минь утаг уусан түштгиймаа Тэгээд эхлээд хурд амлын ах нар маань эхлээд дуулж амжилуулаа. Тэгээд дараа нь битээр ахин нэг дуулах зөвшөөрлийг авсан сар аваад тэгээд энэ дууг битээр дуулсан. Тэгээд анх юу нэ энэ дууг ороод хоолонд ороход эхний бичлэгэн дээр нь бичүүлээд тэгээд нэлээд сонсоод сонсны дараа нэг 2-3 сарын дараа ахиж нэг ороод тэгээд одоо би бэлэн болоод клип болон бүх юм удаа хэлгээд одоо цацагдсан байгаа. Тэр бас клипний үд бас нэлээд гоёл харагдчихлээ л дээ. Тэгээ бас манай 240 маань хувцлалтын дээр бас нэлээд сайн анхаарчлээ дээ. Их гоё харагдчихлээ хувцлалтын тэр бол. За баярлалаа. Би бол юу юм дийгээд аль болох нь эргэдэх юм болохоо хийгүү. Тэгээ манай хүмүүс бол их надад зааж зөвлөж өгдөг. За уна энийгээ тэрээ тэрийг ингэрээ гээд. Тэгээ ер нь ханийхаа л ер нь үгээр хантайгаа хамт идэг болохоор сайхан байдаг.
За тэгвэл бүгд тэ хамт за дараагийнхаа газар руу очи тийм ээ. Тэгээд бас яриагаа гоё үргэлжлүүлээ. За. Арын цагаан хүн бидээ Зовлон жаргал гинцүү илэх энхийн амьдрал Зовн олны итгэлийг хүлээсэн залуус Өвлүү мэжийн цагаан сүүний цацлагтай Өнгөн уфар Өдрүүд маань үргэлжлээ өгцсаар яг одоо бид бас Аранзаахын студид дээр хурж ирвэж байна. Аранзаах тас өдрийн мэнд хүргэе. За, энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр өнөөдөр Аранзаахаа би Ууган Баяр төвшин сайхан хоёртаа ингээд нэг өдрийнхэн ажлыг хамтдаа хийж яваа. Тэгээд өнөөдөр бас энэ хоёрын маань нэг хийх ёстой ажил бол тань дээр шинэ уран бүтээлээ одоо сонсох юм ажил байгаа юм байна. Тэгэхээр таны хувьд бол Ууган Баяр төвшин сайхан хоёр анхны уран бүтээл дээрс нэгтэй ергээд хамтарч ажиллаж байгаа тийм ээ. Тэр хамгийн анх бол Атгсан Шага гэдэг сайхан уран бүтээл дээр ажилласан. Энэ талаар бас нэгэн дуулцсан хоёлоос ярилцъя. Аа тэгээд Ууган Баяр төвшин хоёр маань бас анхныхаа уран бүтээлийг хийж эхэлж байгаа шинэ залуу хүмүүс тэгээд бас над дээр анх хандсан юм байна. Ингээ одоо уран бүтээл сургууль сорилоо төгсчлөө. Тэгээд ер нь л дуучид угаасаа л яг хамгийн түрүүнд харьцдаг хүн ерөөсөө л аранжировкод л үүдэн шүү дээ. Хөгжмийн зохиолчд бол шинэ хүмүүсд нэх мэдхгүй учраас тэр болгон дуу муугүй гэдэг нь. Тэгээд яг аранжировкодтой харьцаж яах вэ, их үү, шаашаа ямар уран бүтээлийг ямар хөө байдлаар эхлүүлдэг үү, яаж хийх үү гэдэг ер нь аранжировкодтой яг ярьж ер нь ажил эхэлдэг. Энэ одоо би л миний л мэдхийн одоо би ч бараг 10-20 жил уран бүтээл хийхэд ер нь одоо ингээл яг энэ хоёр шиг ингээл анх над дээр хурж ирээл уран бүтээлдээ хийгээл юм уу заалгуулаад гарч ирсэн хүмүүсээс одоо зөндөө одоо том том одууд гавьяатууд өрцөн л байна шүү дээ. Тэгэхээр яг тэдрийн л бас нэг жижигээр энэ хоёр хүмүүс ингээд над дээр ирсэн. Тэгээд анхныхаа уран бүтээлдээ хийгээд их амжилттай болж байгаа. Одоогийн байдлаар Атгсан Шага тэгээд Ханийн Тэнгэр гээд хоёр уран бүтээл гаргацсан. Бас хөвлийн мэдээллийн хэрэгслээр бас засагтай олон түмэнд хүрээд байж байгаа. Юу нэ хамтарч ажиллахад одоо яг ийд одоо их эрч хүчтэй шин яг зориг зүрхэн дээрээ явж байгаа юм хөтөл учраас бас би их дэмжиж ажиллаж байгаа. Аранжировкын тал дээр бас та бас ямар шоухан байдлаар бас дууг нь одоо Натхсан Шага Ханийн Тэнгэр хоёр дээр бас ажиллав. А яг хоёр нь бас залуу хүмүүс гэсэн утгаар нь би их тийм орчин үеилэг байдал яг одоо нийтийн дуудны уран бүтээлччүүдээ а гэхдээ бас нэг тийм одоо орчин үеийн хөгжмөлөг дуурах байдлаар хийсэн л дээ одоо чинь Алтсан Шагаа гэж тэр дуу байна одоо энэ Ханийн Тэнгэр одоо энэ энд хийгдэж байгаа бүр цоош нь энэ киноны дуу байгаа л да энэ Холангт киноны энд бол бүр ерөөсөө pop дуу болж байгаа юм шиг тэгэхээр их залуулаг орчин үеийн байдлаар л хийж байгаа хөгжмөлтэй Одоо яг энэ шинэ киноны дууны үгээг бол гүр азар тийм ээ. За аяыг бас та хийж байгаа гэсэн шүү дээ. Энэ тооны талаар бас. Тий. Энэ харин саяны миний хэлдэг энэ киноны дуу л да онлайнтай. Тэгээд хайрын тухай ерөөсөө нэг том бай гээгийн хайрын тухай л бай залуучуудын чөлөөт сэтгэвчтэй тийм дуу юм байгаа. Тэгээд яг манай хоёр маань бол нийтийн дууны уран бүтээлчд боловч залуу хүмүүс учраас өөртөө ч гэсэн бас тэгж үссэн бас нэг тийм орчин үеилэг аяттай pop дууны лөө хивээсэн тийм хэлбэртэй дуу бас баймаар байна гэд энэ киноны бас цаад уран бүтээлтэн ч гэсэн тийм сахилга өгсөн юм байна. Тэгэл ерөнхийдөө их pop дуу болчоод байна. Тэгэд ер нь манай энэ хоёрт маань ч болоод ер нь цаашлаад үзөгчд маань бас залуучуудад бас таалагдах байхаа л гэж бодож байна. За тэгвэл бас хоёр уран бүтээлчтэй хамт бүгдээрээ дуугаа сонсч үзье тий. Тэгээ. Зор байрын салхиан хацрыг мен зүрхийг мен үлэг шиг санагдах юм зүрөөд өнгөрөх агшиндаач хайр ирэх юм болов учрын учрах хүртлээ хайр өрөө хүслийн юм байна
хүн байна. Өөрөө зурлан үс хийсах хайр өөрөө юрол юм байна. Тэгэхээр манай хоёр маань бас 3 дахь уран бүтээлээ дүнгийн сая бас мастерингийн аль биесээр сонсоод одоо бараг хүлээж авах гэж байна шүү дээ, тэ. За тэгэлгүй хаа үнэхээр сайхан болсон байна. Тэгээд залуу уран бүтээлч бидэнд одоо ийм сайхан уран бүтээл хийж байгаа анзаахтаа маш их баярлаа. Тэгээд бидээр мэдээж анханасаа ингээд бүх юм эхэлж байгаа болохоор сандрах үе, тэвдэх үе. За тэгээд одоо үзэгчд маань ард түмэн одоо бид тэр яаж хүлээж авах вэ гэж айгүй сэтгэл бас тийм ээ. Тэгээд ямар ч хэлээс өөлтний хани нэг ратсан шавах хоёр дамын хөвөлдөө соошин арай өөр урсгалын аянц гоё pop чиглэлийн дух хийж өглөө. Тэгээд маш их баяртай байна. Тэр түрүүн би яса хальт уугаас асуусан тийм ээ. Хамгийн анхны уран бүтээлээ жоохон дурсаад ярьчих гэдгсэн тийм анхны одоо студид орох бичлэг одоо тэгэл тэр дуугаа дараа нь тайзнаар гарах тэр догтлыг бас сонирхмоор байна л да. За өмнөд хэм бол соёл урлагийн сурвалж сурж байхад мэдээж шалгалтын дээр тайзнаар гарч исэн. За тэгээд хантайгаа дуулахар бол мэдээж шал өөр мэдрэмж авсан л да. За тэгээд их түшигтэй, тулгууртай, одоо би нэг алдсан онсон зүйл дээр нэг гоё аваа явчдаг. Тийм нэгэд анхны уран бүтээлх юм бол ботхоор атгсан шага дуугаа эхлээд гаргаж исэн. А тэр дуун дээр болохоор манай одоо удам төмний маань их тийм сүлд дуу байсан л да. Тэр дуун дээр их тийм сэтгэл шаардсан олон тийм уул ус хайрхнуудын тухай магтан дуулсан тийм сайхан дуу байсан. Тэгэхээр ер нь уран бүтээлч хүн гэдэг яг дуундаа их айгүй орж тийм дуулах хэрэгтэй байдаг л да. Тэгэхээр ер нь тийм уран бүтээлч сэтгэлгээ нөх юм бол хүн өөрөө их сэтгэл зүрхнээсээ хандаж дуулах хэрэгтэй байдаг гэж би боддгоо. Тэгсэн одоо зүрх сэтгэл нь тэр уран бүтээлдээ 100% шингэж маш чанартай үзэгчд төмөнд их ойр хүрсэн уран бүтээл төрдөг юм болоо гэж миний үдэх боддгийн. Би атгсан шага дуугаа ер нь хамгийн анх ямар тайзан дээр дуулав? Өчигдөр хамгийн анхны тайзсхийн бол Монгол бүх өргөнд гарч ийлээ. Тэгээд олон зэрэгтлийн донд, олон хүмүүсийн донд бас гарч байгаа тийм маш ивгүйсэн сэтгэл огтлоо. Тэгээд дээрэс нь яг тэр үед гарахад одоо битээр одоо яг бивиндээ одоо яаж хандах вуу? Бас яг дуундийнхаа үгийг мартах гээд айгүй бас хүндрэлтэй тал байсан шүү. Тэгээ яг тайзан дээр гарах мөчх юм бол айгүй тийм сайхан байсан. Үзэгчдийн уур амьсгал бит хоёрыг ингээд шин залуу уран бүтээлчд болохоор алга ташд бол бас маш их тасралтгүй ташж исэн. Тэгээд ер нь тийг тайзан дээр гарах сэтгэл өх маш их өндөр байдаг л да. Ингээд дотроосоо ингээд огшоол ингээд дүүрэл те. Тэгээд ингээд ер нь их сайхан мэдрэмж төрдгөө. За тэгвэл одоо хэсэг яриага завсралад гурал хамта үзэгчтэй атгсан шагаад өөнийхөө клипийг бас хүргэе гэж бодож байна. Үзэгчд манаас энэ хүү уран бүтээлд литэнэ дуртай болсон байх гэж бодож байна. Манай бас телевизээр бол баггүй үзэгчд хүрч ирсэн. За тийм учраас бас үзэгчдийн дуртай дууг нэг зориулчаад эргээд бас ярилцлага үргэлжлүүлэе гэж бодож байна. За тийм ингээд та бүхэндээ атгсан шагаад байгаа өргөн барья. Батыр хундаа
цагаан хүн билээ. Зовлон жаргал гинцүү илэх энэхэн амьдрал. Зовн олны итгийг лиг хүлээсэн залуус. Өвлөн ээжийн цагаан сүрээ цацлагтай. Үнгүн уфар олгодоо хуртай түржээ. Авийн гэрин хорг бэр хэлсэн. Атасын шагашиг арун бидийг билээби. Батар хунда гангам урасан талсан. Арвун цахан хун билээ. Тэг бүрэг хангайн уус Эдигэн түмэний шүтэн болсон Баруун цагцэг хайр хаа Одны хэлхээ бяцхан үрсийн Инээд цайлыг саан Уур хайн тослон өрмөн улыг жаргалдай Авийн гэрэн хонор дэр хэдэсэн Атасын шагашиг арун бидийг билээби. Батар хунда гангам урасан толсон. Арун цагаахан хун бидээ. Авийн гэрэн хонор дэр хэлсэн. Атасын шагашиг арун бидийг билээби. Батар хунда гангам урасан толсон. Арун цагаахан хун бидээ. Батар хунда гангам урасан толсон. Арун цагаахан За өнөөдөр амралтын өдрөө тэгэхээр гурлаа жоохон гоё бас чөлөөт юм ярилцсан. Тэгээд яггүй чөлөөт бас яриа өгөх шүү. Заа. За тэгээд энэ чөлөөтэй л яриа өгье л та. За тэгэхээр би төвшөө бас юу гэж асуух гэдэг нь вэхэр анх соёл урлагийн их сургуулийг сонгож орсон үеийг бас ярмаар байна л да. Ер нь хитэн настагаас төвшөө маань ер нь дуулах сонирхолтой ер нь дуучин болъё гэж бодов те. За би ч бол багасаа л их дуулах сонирхолтой байсан. А тэгээл имидэр өссөн болохоор морин дээр дуулаад явдаг охин байлаа шүү дээ. Хөдөөний охин. Тий, тэгээл ер нь багасаал их дуучин болый. Ирээдүйд тэгээ сайхан ер нь ар түмдээ танигдсан дуугаар ер нь явъя гэж бодсон л доо. За тэгээд намайг бол тийм дуурийн урлагт сургая гэд манай ээж өөрөө л эстрад дээр айгу сонирхолтой байсан. Тэгээл дуурийн ангид ороод 5 жил сураад Тэгэл дуучин болсон юм да. Тэ. Одоо түрүүн морин дээр ингээд дуулаад явж идэг хүүхдээ л нь шүү дээ. Мэдэр ахтай гэж гисэн те. Ер нь морин дээр ямар дуу дуулдаг байсан бэ? Морин дээр би чинь нөө юу залгай цагаан их дуулдаг байсан юм. Тэгэл нөө амар юм урт салаа хоёр гизгтэй. Гизгээ ингээд годолцоолаад дуулаад тэгэл мориносоо чи хунаал тэгэл хуйлаад явдаг гэж. Тэр болгонд минь эмээ минь их өхөрдөл. Нях ингээд ирээдүй сайхан дуучин болоод хань ижилд өрөө хөтэй болоорой гэд одоо манай эми хэдий тэнгэрт байгаа ч гэсэн бас охиныгоо харж байгаа охин ингээд сайхан явж байна.
соёл урлагийн их сургуулийг төгссөн уран бүтээлчд маань соёл урлагийн сургуулаа янз бүр ярил одоо дурсч ярддаг л да. Тэгэхээр чиний хувьдас оюутан ах цагаа нэг гоё дурсаад ирвэл. За манайхан чинь оюутан байхдаа л ер нь халтураа яваас хийдэг байсан. За тэгээ бид чинь ангиара бас нөө булган аймаг руу бүрэл ханган сүм руу оч тоглолтоор яваад тэр чинь тэгээд амар тийм дуучид бол биш штэ. Өөртөө хэмжээнд бол амар хэдийн ардын гавьяатууд болцсон. Аа хэвээ ботамж байгаа ба. Би чинь тэгээд өг мөгийн сайн бүрэн мэдхгүй гэж гадаад үг амар дуулна. Нөгөө дисконы дуу дуулаад тэгээд амар зэрэглэх хөгжөөг бол. Жишээ нь нөгөө нэг юу дуулдаг гэсэн юу лээ? Шэри, Шэрийн Do You Believe Believe Dog. Тэрийг манай нөгөө болдоо нээс манай хөгжмөө тавиал. Аа доор нь ингээл амар нөгөө цорой тулаал. Тэрийг амар бид нар амар дурсж ярдгий. За уугагийн хувьд бас уугаа манаас яг мэрэгжлийн бол дууч юм биш гээд байгаа шүү дээ тий. Тийм би одоо яг соёл урлагийн сургуулийг төгсөөгүү. За тэгээд ер нь багасаа бол их гоё урлаг дуртай, дуунд дуртай хөгтэйсэн л да. Тийм тэгээд ер нь их одоо дуу хуурыг видео багадаас бүжгэлдэг байлаа. Тэгээд ер нь аягүй тийм хөдөлгөөнт хөгтэйсэн. Тэгээд тийм болохоор манай хүүч ер нь амаа нэг 7 настай байхдаа хаа. Эрдэнтед нэг шатрын дууланд өгөөд тэгээд шатрын дууланд яваал ер нь тийм номын хөлт болсон доо айгүй тийм дугаа дөлгөөхөн болоод илүү гоё бас нэг намтай ч болдгийн тэг хүүхчийн их хөөрхөн болчтой юм байлээ. Тий. Тэрэн бас төвшөөлөлтөө ууган маань нэрэ шатар давхраас тоглолдог гэжсэн тий. Одоо ер нь шатар хэрэг тоглож байна. За би одоохондоо бол яг нэг чөлөө цагаараа л нэг найс нөхдөгөө уулзах хаяада нүдэг. Тэгээ манай багш бас Монголын хүүхдийн ордонд бас багшилдаг. Мягмар Доржгой багш байдаг. Одоо бас мөн адилхан л хүүхдүүдийг бэлдээд цааш нь Монголын шатрын одоо ертөнцөдөө энэ сайхан үйлсэд нь өөрийнхөө хувь нэмрийг оруулаад явж байгаа тийм сайхан багш байдаг. Дандаа уран бүтээл бас ярьж байгаа хэрэг гурал бас өөр юм ярий. Анх бас танилцсан, гэр бүл болсон бас тэр сайхан зүйлүүдээ бас нэг гоё ярил л ба. За бас сайхан асуулт байна. Би чинь бас нөгөө эдийн засаг нэгтлэн мэрэгчлээ. Тэгээд манай хичээлч яг нөгөө оюутан баг тийм нилээн бас нөгөө хүнд өдрүүд ингээл нэр нь ширээний ард суугаал ингээл юм хийдэг. Манай хүн чинь нөгөө сүйсө оюутан айгуу тийм хөдөлгөөнтэй тэгээд айгуу тийм нээлттэй. Тэгээд бид өөр анх ингээд уулзраад бас ингээд танилцаад ингээ байхад бас тийм би нилээн тийм бүр хийчихин тийм манай хүн ингээд хэл суулжих гай бүр болж ихгүй. Би чинь бүр ингээл нэг хаашаа хаа мэдэхгүй бас эвгүй байсан. Тэгээд жаахан ичим хийрэл. Тэ ичим хийрэл. Ичим хийн таалагдаад идэг. Ер нь нөгөө хин төрүүлж дигээд уургалаа гэдэг нь штэ. Тэр хоёрод бол эсэргээрээ би төрүүлж дигээдсэн байхгүй юу? Анх хараал баг анхны харцаар л хандаа дурлсан гэхүдээ. Тэгэл хаан хараал миний зааныхан нь муу юм байна гэж бодоол. Тэгэл уургалах үйл ажиллагаа эхэлсэн дээ. Тэгэл хил амын бол сугалчих гад ирсэн штэ. Сугалчих гад ирсэн. За тэгээд одоо бол манай хоёр хос маань бас хөрхөө бяцхан гүнжтэй болсон байсан тий. Бас хүүхэд нь бас хизээ төрөв одоо хитнэстэй хүүхдээ бас багсарыг танилцуулъя. За манай охин ч одоо 2 сар үрж байгаа. Тэгээд цэцэрлэгт орцоо одоо ээж аваага ажил хийлгүүлээд бас хөрхөн байна өө. Тэгээд ах ээж ав болж байгаа одоо тэр сэтгэл. Сэтгэл бол маш айгаа гоё байсан л да. Үгээр илэрхийлэх аргагүй. Би ч айгүй хөвүүлээл. Манай хич чимээс ангаахыг төгссөн. Имч واخхой юу? Тэг намайг тухайд ихэрж аваал. Ингээл ихчмэн хажууд байхаар айгүй тийм төшөлтлгууртай сайхан байд юм лээ. Тэгэл миний дөө битгий уйлаараа уйлж болохгүй шүү гээл. Тэгэл би ч нөгөө сэтгэл хөдлөл амар уйлах гал урлагын ч айгүй тийм имзэг байдаг юм байлээ. Тэг тэрнээс бол охиноо гаргасан шиш ер нь тийм юмд амархан уйлдаг тийм уйрамтхай зөөлөн болдг юм байлээ л дээ. Ээж болно гэдэг бол энэ хорвогийн хамгийн сайхан мэдрэмж юм шиг надад санагцаа. За угаагийн хувьд аа болох хамгийн анхны мэдрэмж. За миний хувьд аа болно гэдэг бол яг л ер нь өөрт итгээгүй. Тэгээ яана өөрөө баг хүүхдэр өмчтө яана баргалч тэр үедээ тухайд бол яг өөртө эвдэрч чадахгүйсэн. Тэгээд яваа яваандаа ингээ охиныгаа хараад тэгээд ийм сайхан
ханижилтэй болоод тэр өөр ирэхгүй гоё бас нэг халамжтай болоод бас хүүхдүүд гэдэг ямар гоё юм өөрөө ингээд гэр бүлийг авч явах гэдэг бас айлын өргөтлөө бас эргэн гэдэг илүү гоё юм гэдэг юм тэр сайхан мэдрэмжийг авч эхэлсэн. Тэгээ ер нь бол их сайхан шүү дээ энэ хорвоо төрснөд хамгийн гоё одоо бахархал. Тэгээ дээрэс нь би яг нөгөө хүүтэй биш охинтой бол гэж айгүй боддог байсан. Тэ бүр бодож исэн. Яагаад тэр мэдэхгүй би өөрөө нөгөө охин хүүхдтэй их гоё тийм хайртай их хөөрхөн санагддаг. Тэгээд охинтой болсон үнэхээр их баярласан да. Тэгээд ийм сайхан охиныг хөнтэй болож гисэн хандаас маш баярлаа. Чамда хайртай шүү гэж сэлмээр байна. Охин хүүхд та ер нь томорсон аавтай илүү ам байдаг шүү дээ. Тийм болохоор ер нь охинтой болсон тэр их баярлаад байгаа юм шиг. Тэгээ бас бяцхан охин нь бас яг нөгөө копи паст гэдэг шиг яг л уугааг бол одоо хөвчөөл гараад ирсэн байл шүү дээ. Тэгээ. Тэгэлгүй яг ер нь манаа ингээд өөр дотны аав ээж хамаатан сад найз нөхдүүд ер нь л уугнаа байх шүүгээ. Тэгээ ер нь бас яваандаа бас ээж ээж магадгүй яах вэ? Манай охин чинь нөгөө би хана айгу чанга. Айгу тийм юмд одоо бас нэг шөрмөстэй гэж ярьдэн шүү дээ. Ер нь тийм хөөхөд тэр зам ман өөрийнхөө дааш харанцсан тэр одоо цохижгой тэр айгу бас тийм хөөх шүү. За бас нэг юм нь бол адилхан гэл эндээс төвшөө ирээд үү. Нүд нь л надтай адилхан, бусд нь бол тэгээ лав юм шиг байгаамаа. Манайхан тэгэл харчихвал хөө яг уугнаа байж штэ. Тэгэхээр би бодцгийг одоо хүү гарахаар ээжиг яг дуурайгаасаа яванда олон сайхан хөөхтэй болый гэж бас бодож байгаа. Уугагийн нүдийг дуурайгаад бусд нь хүү нь бол намайг дуурайгаасаа гэж байгаа юм штэ. Тийм хүү байх юм бол бүх юм л надад дуурайсаа л гэж айгаа хүсэж байна. За бас нэг зүйл ээ. Эмэгтэй хүн амьдралдаа өмссөн хамгийн гоё хувцс нь бол хормын хувцс гэж олон эмэгтэйчүүд ярьдаг тийм ээ. Тэгээд бас хормоо яг хийж байгаа тэр акшн за тэгээд гэрээсээ одоо тусгаарлаад эцэгхээс одоо нэг усанда тусгаарлаад ингээй явж байгаа тэр үе бас ямар юм бэ? За бүтгэрч яг жилийн өмн юм байна. Хормоо ээжсэн юм байна. Тэгээд тухайн үе чинь бас намар цаг цастай байсан тий өмнөх шин цас орцсон. Тэгэл шинжэнгийн хөтөр ер нь айгүй нойргоо ондг юм билээ. Яах вэ гэж сэтгэл догдлол. За ингээл хүний өн болдго юм байж гэж бодохоор ингээ цаана нойр хөрөхгүй. Ингээл амьдрал эхэлдэг юм байж гээл. Тэгэл палажа юмсэл ер нь хурмын ордонд орохоор айгүй тийм бүх асуудлаас яг тийм мэдрэмжийг авдаг бах. Тухайд яг юу болоод байгааг мэдэхгүй. Ингээл шууд шоконд ороод тэгэл би яг тухайд нэг гал асаад гэн штэ. Голомтынхан галыг анх удаа асаагаад тэр үед л ухаа орж исэн юм байна. Яг галаа асаагаад гэл асан чи өө би чи хормоо ээж байгаа юм байна гэж бодчих. Тэгжэл яг ухаа орд юм элэ. Тэгэхээр хором гэдэг бол хүний амьдралд ганц тохиох сайхан баяр байдаг. Тийм дэж хоёр одоо ингээ өдөө болтол нэг жилийн хой хүрцэн байна. Цааш цааштай олон сайхан жил би эндээ төшөв тулгуур болоод хамтдаа сайхан амьдрнаа л гэж бодсон да. Хамтдаа олон сайхан уран бүтээлэг үзэгчтэй хүргэж тойр байд тийм ээ. За угаагүй өвтөр үед хорим. За хорим бол миний хувьд яг ингээд за одоо ингээд нэг хормын нэг гэрч нэг өгч маань заад хоёр одоо бивэнд хайртай яа ингээд ийм ийм ярьж яхад би яг тэр үед хантайгаа хөтөлцөөд зогсож явах юм. Үнэхээр гоёисэн. Яг л нөгөө кинондэр гардаг шиг яг л нөгөө нь гоё үлгэрийн орон диважин очицсан чи нэх гоё мэдрэмж төрөө. Тэгээд дээрэс нь одоо миний одоо аав ээж бүх ахт нар хажууд байсан болохоор илүү гоё ийсэн. Бас тэр хүмүүстэйгээ энэ насандаа ингээд нэг өдөр ингээд яг тэр гоё юм чи таамдах үнээр гоё юм билээ. Тэгээд Монголынхоо нийт гоё энэ залуучууд тэгээд гэр бүлийг хайрлаарэ хамт сайхан удаан хамт байгаараа тэгээд юм хүнд гэр бүл гэдэг хамгаас илүү чухал шүү гэж хэлмээр байна. Бүгдөө ингээд яах болсон байхгүй юу? Солилцдээ шүү дээ. Тэр хэд манаа ингээд харсаар эдл том өөрийнхөө бүгжийг аваад ингээд зүчж байгаа байхгүй юу? Тэр нөхбөг гэж зогроо он чинь. Тэгэл өө биш гэл хүмүүс алгаад ашаа. Тэгээд дахиад ихнээс нь ягаал дахиад бүгжөө зүгэл тээ. Тэгэхээр айгүй тийм сандарцсан ухаан санаа нь бүр хаана явж байгааг мэддэхгүй байдаг байхгүй юу? За ер нь уран бүтээлч хүмүүстэй ингээд би уулзаад ингээд явахаар ер нь гоё яд юм аа. Ягаад ч юм бас давхар тэр уран бүтээлчийн одоо уран бүтээлийг үзэгчтэй хүргэж байгаа болооч тэр үнд сайхан дуу хоорыг ер нь хүмүүс чинь дуу хоороор жигүүрлэгдэж тийм ээ дуу хоороор бас хөглөгдөж байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр хоёр юм бас ханийн тэнгэр гэдэг дууны талаар бас жоохон ярилцъя гэж бодож байна. Ханийн тэнгэр яг харахгүй ялангуяа одоо хань ижлүүд бас дуулсан бас Монголынхаа сайхан хань ижлүүдэд зориулсан уран бүтээл тийм ээ. Энэ дууны бас үг айнаас эхлээд жоохон ярилцъя тийм ээ.
За ханийн тэнгэр дуу маань бол айгуу сайхан бэлгшээлтэй дуултаа. Би энэ дундаа маш хайртай. Өөрсдөө гэр бүл болсон болооч төрөө те. Хань ижлээ хайрлах гэр бүлийн үнцийн юун дээр тогтдгийг тэр бүхнийг бас баг сагаас нь чултхой ингээд ойлгоод мэдрээ явж байгаа болохоор энэ дундаа бид хоёр маш их хайртай. За тэгээд үгийн бол мигмар жав гэд хүн зохиосон. А энэ мэдээж манай Бат Эрдэнэ буюу Аранзаа ах маань аялалгыг нь маш сайхан хийж өгөөд одоогийн юм чинь гэр бүлэл салд айгүй их байгаа. Тэрэн дээр бас тулгуурлаад одоо дунд нь бас хүүхэд бас их хохирдог болохоор энэ гэр бүл салд гэр бүлийн хүчрхийл гэдэг зүйл бага байгаасаа одоо энэ улс орны хамгийн баг нэгч одоо гэр бүл шүү дээ тий. Тэр бүхний тэр нандин зүйлээ одоо хадгалж авч явж үлдээсэй гэсэн үүднээс бит хоёр энэ дугаа одоо хамгийн анхны уран бүтээл болсон шүү дээ. Ар төмөндөө цацсан байгаамаа. За дууны үгний хэсгээс бас сонирхолтой тийм ээ. Би бас ингээм уран бүтээлчдээс үгийн зүгээр аялахгүйгээр сүлгийг одоо нэгсэндээ уншуулах дуртай байдیں۔ Тэр уугаа өөрийнхөө хэсгийн сүлгийг ч юм уу тийм ээ. Одоо миний дууны үгэнд одоо ийм зүйл агуулагцсан гэдэг үзэгчтэй сонирхолч. За тийм. За миний яг эхлээд дуулдаг хэсэг дээр болохоор ийм хэсэг байдаг. За хайрч юм гээд хандаа бүхний дэдэлдэг хамгаа сайхан хүндээ гээд хан орвод гайхуудаг да. Би яга ингэж асуугаад тэр хүмүүс яг нэг аялахгүй ингэ шүлгээ уушгаар мартчихдаг байхгүй юу? Тэгээд яг аялаад ирэнгүүт л нөө үг нь ордог. За төвшөөгийн хэсэг ямар вэ? Би цэжилцээ. Үнэн ч ариун хайр минь гээд өөдр бүхний дээдэлдэг үрийн минь заяа өөдлөг гээд удмын хэлхээг мөнхөлдөгөө. Ер нь бол үгний хувьд бол их гоё юм тий. Манай үзэгчд маань ч гэсэн ер нь сонсогчд маань дууныхаа үгийг би бас их анхаарч сонсож байгаарэ. Яг хэр тэр шүлгэнд ямар их энэ дууны гол утга санаа агуулдагд юм бэ гэдгийг бас мэдэр сонсож байгаа гэж үзтیں۔ Тэгэхээр хүмүүс маань заримдаа бас үгийн бас нэг тоохгүй сонсдог тий. Тэгэл бас багцаа авчдаг байх л та. За тэгвэл одоо үзэгчдээ ханийн тэнгэр гэдэг энэ хөө сайхан дуугаар зориулээ. Энэ сайхан ханийн тэнгэр дуугаар бас хин нэгэнд амралтын өдрөөр бас мэнчилгээ төвшүүлэх боломжийг олгоё гэж. За баярлалаа. Ингээд Монголынхон бүх сайхан хосууд гэр бүлд ад жаргал ирүүлэн сайн сайханы бүхнийг хүсэн өрөөгөөд өрүүлж биедээ халамжтай, ихтгэлтэй, хүндлэлтэй сайхан байгаарэ гэж хүсэн өрөөгөөд ханийн тэнгэр дуугаа өргөн барья.
бүшиг минийгээд нандин бүхнийг дэдэдэдэг насан туршийн хайр минийгээд намайга дандаас хүндэдэдэг хасан чи тэрэг хүндэ За дандаж тань төвлөрг үргэлээ явагцаар байна. Өнөөдөр Ууган Баяр Төвшин сайхан хоёртойгоо ерөөхдөө нэг өдрийг дандар миний би их сайхан өнгөрүүлж байна. Тэгээ өнөөдөр гурвын хувьд бол нилээдгүй бас ажлыг амжууллаа гэж бодоод байгаа шүү дээ. Хоёр хувьд ер нь өнөөдөр төлөвлөсөн ажлынхаа ер нь хэдэн хувийг нуглаад байна. За өнөөдөр ер нь сайхан өдөр болж байна. Тэгээд өнөөдөр ер нь бас 101 чараас 70% ажилт маань ер нь сайхан өргөжтэй бүтэмжтэй сайхан байна. Тэгээд ер нь дандрахтаа маш их баярлалаа. Бүтэрийг бас нэг ч өдрийг чсэн гоё хамт өнгөрүүлээд гэж явасан маш их баяртай байна. За өнөөдөр бас нэлээдгүй ажилт явж байгаа явжгаад бас үдээс хойштой гурулаас хоол өдрийнхөө хоолнд орж штэ тий. Ер нь бас өдрийнхөө хоолнд ер нь цагтаа орч чадсан уран бүтээлч гэдэг хүн тэр болгон нэг бас хоолны дэглэм байраа ч юм уу эсвэл тэр болгон бас яг нэг өдрийн хоолны цагаар одоо монголчууд нийтлэгээр бол нэг цайны цагаар гэж ярьдаг тийм үү. Тэмэр бас уран хоолнд орч чаддгүй шүү дээ тийм уран бүтээлчтэй хувьд бол. Харин тийм бид хоёр ер нь бас гадуур хооллох гэдэг бас муу зуршилтай. Айл болох ер нь гэртээ ер нь хоол идсэн дээр үүдэг л да. Тэгэхээр уран бүтээлчд бас гадуур бас бити хоол идэрээ ер нь гэрээ хоол идэх ер нь цаанаа л анги гэдэг л да. Тэгээ бид гур ер нь айл болох гэртээ хоол иж идэхийг нь бүздэг. Тийм. Нагийн хувьд ямар хоолнд илүү дуртай хамгийн их дуртай? За хамгийн их дуртай хоол гэвэл би ээжийнхээ хоолнд их дуртай, ханийнхээ хоолнд дуртай. За тэгээ ер нь монгол хүн юм шиг гоё цул маханд. За тэгээ гоё махаа гоё чанаал дээрээс нь хортлоо тавиал за монголчууд их гойд иддэг зөв. Энд дээр ер нь заавал энэ төрлийн хоол гэлтгүй ер нь бүх хоол ер нь сайхан шүүд. За хань ер нь хэр амттай хоол хийж байна? Одоо ерөнхийдөө бас өрх тусгаарлаад нэлээд удчлаа шүүд. Ханийхаа бас хэлсэн амттай хоолнуудаас бас гоё нэрлэж. За миний хань ч өөр их гоё хоол хийдэг гоё. Сэтгэлээсээ гоё хийдэг. Тэгээ яг ер нь нэг тэр хийсэн юм цаанаа л нэг өөр. Тэгээд жоохон хааяад байна, жоохон хурдлаад эсвэл нэг бол уралс үед ч юм тэр үед хоол нь жоохон муу байдаг. Тэгээд тийм. Ер нь тэгээд их сайхан байдаг шүү дээ. Би ч өөр яг гэртээ ер нь хоол хийхдээ муу. Тэг хантайгаа ер нь яасан биш. Өхнийгөө бантан ч гэсэн аяа ихтэй ер нь жоохон тав сужирын айх гал хантайгаа саяада зэмдүүлэн тийм. Тэгээд ер нь ханий хоол нь л их дуртай да ер нь их дуртай. Бол уугаал хамстай хоол идэхэд бол ханьныгаа баг уурлуулж бохимдуулах ёстой биз дээ. Тэглэг охин мэдээж. Яг сэтгэл шингэдэг нь яг үнэн байгаа байхгүй юу? Ямар сэтгэлээр тэр хоолыг хийн, тэр хоол яг тийм амттай болдог. Уугаагийн хувьд ямар хоол ер нь хийж өгдөг вэ гол тоо? А надад хийж өгдөг вэ гэж юу? Манай ч бас нэг тийм сайн хоол хийдэг гэж яриач яах вэ те? Яадаг лээ. Сайхан махал чан шүү дээ. Сурснараа сурснараа би ч өөрөө Дундгов аймгийн харья. Тэгээ Дундгов өч төрсэн манаас хөдөөнөөс мана ах ихч нмаанаас их одоо өвлий дишгэл явуулна хор нам дишгэл. Тэгээл нөгөөдгөл сурснараа хөдөөчнөөс гараа за бэлдэж байгаа л хэвтэйг нь авчихсан шүү дээ. Тэгээ ер нь бидний өмд ергээд бэлэн юмнуудыг айгүй хийж хоол хамгийн сайн идэг. Тий бэлдээгүй юмыг болохоор би сайн хийн.
Тэгээд би гэртээ нэг сүулт нэг аюу гой нэг цөв хийсэн. Манаа өглөө нөгөө гараал ажилдаа хэлээ. Тэгээд би охинтойгоо үлдээлэр чи бас амралт өдөр байлоо. Тэгээ яас эргэт нь аюу гой нэг хоол хийчихэл. За чи ирж байгаа гэл. Нэрс манаа амар идвэ. Сүулт нь хөө хэстэй гэл амар зэтгэл анаа хийсэн. Бараг манаа дүүрэн ирсэн юм идэм ярих гэд. Өө би хийсэн шүү дээ. Тэгээд сүулт нэг хайраа нэг гой баярлалс шүү. Тэр үед нь яг л сэтгэлээсээ л хийсэн байгаа байхгүй. За нэг хайртай нэг гараа гаргаад нэг хоол ийж өгчээгээ те. Тэгээ би гайхаа тухай үед хөөх манаа хань хийсэн гэж юу гэл гайхажсэн л та. Одоо бас хайр харц гэдэг сайхан уран бүтээл сая ясан цуг очоод Аранзайхаас ус Аранжуукийн авал би бас нэг 2-3 сонссон чи айгуу гоо чихэнд наалтаал ер нь дууг нэг сонсгоос илүү 2-3 сонсоод ирэхээр айгуу их дуртай олж эхэлсэн шүү дээ тэгээ би өвдөө одоо ингээл төрүүнээс үгийн сонсоод бодоол байлаа нэр ямар гоё үхтэй юм бэ гэж бодлоо одоо энэ хайр харц дууныхаа талаар бас жоохон ярьчих тэгээ төгсвөлд би бол нэг өөрөх нь нэвтрүүлгийн хуваар дүрсчүүлсэн бичлэг яас үзэгчтэй зориулчих гэж бодож байна л да тэгэхээр хайр харц дууны талаар За энэ дүний манай хувьд гэх юм бол үгийн манай гүрээ ах зохиосон, гүр азар ах зохиосон, аян мэдээж манай аранзаах зохиосон. За миний хувьд айгүй их таалагдж байгаа. Яагаад вэ гэхэлэр би өөрөө бас ийм pop жанрын те боо ийм хөнгөн стилийн дунд айгүй сонирхолтой л доо. Тэмчрээс миний хоолонд бас арай дөхөм бас таналист эдэр нь илүү гоё тохирч таарсан юм гэж боддгийн. А сонсох хүрээний хувьд гэх юм бол бүх насныхын зориулсан одоо 10 жилийнхаас тийм ээ одоо юу лээ 50-60 насны хүмүүст бол бүгдэнд нь сайхан зориулсан гэгээлэг тийм хайрын тухай дуугаа болохоор энэ дуугаас илүү үзэгчтэй их хүрх болоо ойр хүрх болоо гэж бодож байгаа л доо тийм за миний хувьд энэ хайр хаарц гэдэг уран бүтээлээр бид нар бас нэлээд сэтгэл гаргаад ажиллаж байгаа за тэгээд мэдээж энэ жил хөх морин жил сайхан жил болж байна. Тэгээд морин жил өөр Монголчууд мориндоо гэж ярддаг. За тэгээд мөн дэлхийг өөр нэлен сайхан тухайн үедээ одоо дэнзэлгэж явсан хэсэг өгдөгийн сайхан жил гарч байна. Тэгээд энэ жилдээ багтаад энэ дуу нь олон түмний сайхан хүрх байхаа. За тэгээд Монголын ард хүмүүс болоод ялангуяа залуучууд маань тэгээд илүү сайхан хүрээд хайр хаарц гэдэг бүр сайхан дуу болоосой гэж үзэж байна. Тэгээд одоо хүмүүс тэгж магадгүй л да манай Жавхаахын хар хар хаарц гээд эндээ бас айд андуурх байд гэтээ арай өөр стил өөр жанр уран бүтээл шүү гэж хэлмээр байна. Манай хоёр маань залуу уран бүтээлчээ. Тэгэхээр одоо бол манай хоёрт бол хийх зүйл цаашаа зөндөө байна. Тэгэхээр бас ирээдүйн төлөвлөгөө тийм ээ. Одоо юм дараагийн уран бүтээл нь бас ямар уран бүтээл байх вэ? Одоо өөр цаашлаад юун дээр ажиллаж байна гэдгийг би бас сонирхмаар байна л та. Одоо ирээдүйн хүсэл мөрөөдөл нэгсэн та тийм ээ. За Одоо цааш тийм бас их ажил төлөвлөгдсөн байгаа л да. Цомгийн ажил байна. Тэгээд цаашлбал бас бүх юмаа мэдээж дэлгэдэж болохгүй. Тэр болгоомынас хийсэн бүтээсэн юм маань үзэгчдэд тэ тэргөө одоо хурж эхлэх бах. Тэр үднээс аа энэ хөвгт энэ хоёр хөвгч бас ийм хийгээд дуулаад бас дуучин болох гээд яваад идэгэн байх шүү гэдгийг бас хараасаа гэж бодож байна. А хүсэл мөрөөдлийн талаар гэх юм бол би бас ерөөс хөтлөгч болох аягүй сонирхолтой байсан л да. Бас хэл ярианы техник дээр аягүй шаарддаг юм байлээ. Тийм учраас хөтлөгчийн аягүйг аягүй их дуртай. Ирээдүйд бас дуучнараа бас явахгүй ч гэсэн тий өөр бас чиглэлийн сэтгүүлч болоод явсан байхыг бас өгөөсөхгүй. Бас кинон тоглохыг бас өгөөсөхгүй. Тийм хүн бас нэг Тийм аясаар бас дуусах хэрэггүй л дээ. Өөрийгөө улам хөгжүүлж тий одоо би одоо ингэж энийг хийж чадахгүй юм болоо гэд айвал бүү хийвэл бүү аа гэдэг болохоор хүн ер нь өөрийгөө хөгжүүл цаг ямагт суралцаж хөгжүүлж явах хэрэгтэй гэж минь бодож байна. Аа за миний хувьд мэдээж дэлхий дахин одоо ингэж орчин үед даяарчлаад одоо залуучууд өнөө сайхан боловсрол мэдлэгтэй болж байна. Их сайхан Монгол залуучууд улмаа л гоё хөгжөөд илүү сайхан болж байна. Тэгээд мэдээж уран бүтээлээ илүү сайхан одоохондоо илүү сайхан хийж байна. Миний мөрөөдөл би ер нь гоё найруулагч болох юмсан. Бас ингээд өөрөө гоё Аранзаах шиг өдр юм зохиогоод юм хийгээд явъя гэсэн хүсэл мөрөөдөлтэй. Тэгээд бас энийхээ дагуу бас өөрөө хуваар судалж байгаа. Тэгээд энийг илүү л гоё хөгжүүлээд явах хэрэгтэй. Манай хоёрын нөгөө мөрөөдөл хүсэлэн ч гэсэн л бас л урлаг тал руу гал хандсан хоёулаа их гоё ер нь мөрөөдөлтэй байна шүү дээ тийм аа тэглэх хоо тэгээд бас ингээд сонио ингээд манай оны мөрөөдөл битэр чи яг энэ акшинд л ярьж байна өмнө нь яг ингээд хоёул яах вэ гэж ярьж байгаа юм байна шүү дээ нэрээ ий сайхан байна за тэгээд ерөөхдөө нэвтрүүлэг маань өндөрлөж байна тэгээд бас хоёр уран бүтээлчтэй
өнөөдөр бас миний нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад бас нэг өдөр хамтдаа үзэгчтэйгээ хамт ярилцаж хамтдаа бас дуулж хуурдаж уран бүтээлээ танилцуулсан та хоёртаас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Урлагийн амжилт хам бурхан үргэлж та хоёрыг ивэх болтугай олон сайхан уран бүтээлээр үзэгч олныгаа үргэлж сонрыг милааж мэлмийг милааж яваарай гэж бас хэлмээр байна. Баярлалаа уран бүтээлийн амжилт хүсье. Үзэгчтэй одоо хайр харц гэдэг сайхан шинэ уран бүтээлийг нэвтрүүлгийн төрсчлэлээр үзье. Удахгүй бас энэ хүү дууны клипын үзэгчдэд бас хүрнэ гэж хэлсэн тийм. За тэгвэл яг хоо. За ингээд энэ өдөр сайхан битээртэй хамт байсан. Дандарахтаа болон нийгмийн хөгжлийг дэмжиж Роял үстэ маш их баярлаа. Тэгээ та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд олон уран бүтээл цаашдынхаа одоо битэрийн уран бүтээлүүд уулзахагч найдаж байна. Тэгээд танд болоод танал хэзээ одоо хамт бол маш их баярлаа. Тэгээд байнгын одоо зал уран бүтээлийг дэмжиж цааш цааш нь ингэж одоо анхаарч одоо ихгүй анхаарал халамж тавьдагт нь их баярддаг. Тэгээд танд маш их баярлаа. Бидэнтэй хамт үзэж шав бүхэнд маш их баярлаа. Залхиан хацрыг мен зүрхийг мен үлэг шиг санагдах юм зүрөөд өнгөрөх агшиндаач хайр ирэх юм болов уучин уучрах хүртлээ хайр өрөх үслий юм байна урул урулан үсгийн хүртлэн хайр өрөө хүслий юм байна уруу зурлан ус хийсах хайр өрөө юруу юм байна зүү зүүдээ дагаан бодлыг мэн хүслийг мэн аргадах шиг санагдахыг мучийн төдий шохор хоор хүртлээн хайр өрөө хүслий юм байна өрөө зурлан үсгийн цаг хайр өрөө юруу юм байна уучрын уучрах хүртлээн хайр өрөө хүслий юм байна өрөө зурлан үсгийн цаг хайр өрөө юруу юм байна хүртлэн хайр өрөө хүслий юм байна өрөө зурлан ус хийсах хайр өрөө юруу юм байна уучран уучрах хүртлэн хайр өрөө хүслий юм байна өрөө зурлан ус хийсах хайр өрөө Хайр өрөө